Бидгий тоглоод байгаарэ. Манай найзууд миний одыг аварсан. Люминия. Тэд бас ирээдүйг аварч чадна. Бидэнд боломж олгооч. Би тэнийг хийж чадна. Та нар юу гэж бодож байна? Би мэдгүй байна. Та нар бидний сүүлийн найзуур. За, бүгд хувраад. За одоо 3 2 1 сансрын хүч. Сансрын хүч. Бид хурч ихлээ. Чи хурч чадсангүй. Тэд биднийг мэхэллээ. Амжилтгүй боллоо. Юу болоод байна? Би ойлгосонгүй. Та нар ич хи дээр энийг засна гэсэн шүү дээ. Энэ цөм сансрын хүч авахд дэндүү аюултай байдалтай байна.